Сайн сонирхсан үзэгчдээ та яг одоо Ice Global телевиз дээр нээлттэй ярилцлагын нэвтрүүлгийг хүлээн авч үзэхэд бэлэн болсон байна. За хөтлөгч Хамаа студид ажиллаж байна. За бидний урилгаар Хилийн чанд дахь монголчуудын зөвлөл нийтэд үйлчлдэг төрийн бас байгууллагын удирдах зөвлөлийн гишүүн Цэрэн Дэмрэл ирсэн байна. Таны өдрийн мэндийг хүргье. Энэ өдрийн мэндийг хүргье. Өнөөдөр үлсэнд баярлалаа. За таны хувьд бол энэ одоо төрийн бас байгууллагын тэргүүдээр бас ажиллаж исэн. Тэгэхээр ажиллаж байх хугацаанд бас энэ Хилийн чанд дахь монголчуудыг нэгтгэх, за тэдэнд тулгамддаг асуудлуудыг одоо яаж хэрхэн шийдвэрлэж байв? Таны одоо яг энэ тэргүүнээр ажиллаж байх хугацаанд хийж хэрэгжүүлсэн ажлуудаасаа бас та танилцуулбал. Тийм. Хилийн чанд дахь монголчуудын зөвлөлд нийгэмд үйлчлдэг төрийн бас байгууллага маань байгуулагдаад яг 12 жил болж байна. 2014 онд тухайн үед ажиллаж байсан гадаад харилцааны сайдын санаачлагаар Хилийн чандад байгаа төрийн бус иргэдийн үүсгэж байгуулсан төрийн бус байгууллагуудын төлөөллийг урьж чуулган хийгээд чуулганы үеэр ер нь бид нэгдсэн тогтолцоотой нэгдсэн нэг байгууллагатай байх нэг дээвэр дор цуглах ёстой юм байна гэд Хилийн чанд дахь монголчуудын зөвлөгөөд нийгэмд үйлчлдэг төрийн бас байгууллага үүсгэгдсэн түүхтэй. Одоогор бид бол доктортой үйл ажиллагаа явуулаад 12 жил болж байна. Тэгээ 2 жил тутам Хилийн чанд дахь монголчууд чуулга уулзалтын үеэр мэдээж дараагийн 2 жилд хийх ажлаа ярьдаг. Мөн дараагийн 2 жилд бас байгууллагын удирдах уу гэдээ бүгдээрээ санал явуулдаг. Тэгээ миний хувьд бол 2 жилд Хилийн чанд сүүлийн 2 жилд Хилийн чанд монголчуудын зөвлөл нийгэмд үйлчлдэг төрийн бас байгууллагын тэргүүнээр ажиллалаа. Тух мэдээж манай байгууллагын нэг онцлог нь болохоор байгууллага маань Монгол бүртгэгдээ Монгол улсын төрийн бас байгууллага боловч манай байгууллагын дүрмээр тэргүүн гадаадтай байдаг. Гадаадтай байдаг гэдэг нь бид бол Хилийн чандад байгаа 300 орчим мянган иргэдийнхэн дундаас иргэдийнхэн дуу хоолой болж явдаг. Тэднийхэн үүсгэл санаачлагаар бий болсон төрийн бас байгууллагуудын болон иргэдийн дуу хоолой төр засагт хүргэх, төр засгийн дуу хоолой зарим мэдээллийг одоо иргэдэд хүргэх харилцан хоорондоо уялдаа холбоотой ажиллах тал дээр бид бол хүч тавьж ажилладаг. Өнгөрсөн 2 жилийн хугацаанд хийж чадсан бидний ажил бид бол мэдээж төрийн бас байгууллагын хувьд бол мэдээж засаглалын хувьд банк сайжрах хэрэгтэй. Энэ чиглэл рүү бас нэлээд ажлуудыг хийлээ. Мөн Хилийн чандад байгаа иргэдтэй хамтсан нэлээд ажлуудыг хийсэн. Бид анх удаа хэдэн жилийн өмнөөс ярьж эхэлсэн төсөл болох Дэлхийн монголчуудын наадам гэдэг анхдугаар наадмыг Бельги улсын нийслэл Брюссел хотод хийлээ. Энэ наадмын хүрээнд одоо Европын 100 гаруй мянган хүн бол Европ төвд амьдарч байгаа юм монголчууд. Тэгээд тэдний төлөөлөл болох 50000 гаруй монголчууд Европын болон дэлхийн 30 гаруй орноос ирж оролцож баяр наадмаа өнгөрсөн он тэмдэгсэн сайхан арга хэмжээг хийлээ. Мөн Турк улсын Стамбул хотод нэг 24 улсын 250 гаруй оюутнууд оролцсон Хилийн чанд дахь Монгол оюутан залуучуудын чуулга уулзалтыг бас 5 хоногийн арга хэмжээг бидээс амжилттай хийж чадлаа. Их мэтчлийн ажлуудыг бол нэлээд амжуулсан ажлууд бий. Мөн өнгөрсөн 2 жилийн хугацаанд хийсэн нэлээд урагштай ажлуудын маань нэг болохоор Хилийн чанд дахь хэл соёлын төвүүд одоогийн байдлаар нэг 16-аас нэг 20 орчим улсын нэг 50 орчим сургалтын төв сургуулиуд байгаа юм. Өөрөөр хэлбэл Хилийн чандад байгаа хүүхдүүд маань бас их соёлоо сургадаг сургууль байдаг. Тэр сургуулиудыг нэгтгэж үйл ажиллагааны хувьд бас удирдах багш нарын заах арга хүүхдүүдийн жишээх хөтөлбөрийг бий болгох тал дээр бас нэлээд ажлуудыг хийж чадлаа. Мөн түншлэг Хилийн чандад байгаа иргэдтэй хандсан нийгмийн хамгаалалт сайн дураар хамрагдах ажлыг бас олон удаагийн уулзалт хийж иргэдийн хамгаалах тал дээр бас нийгмийн даатгалын ерөнхий газар гэр бүл нийгэм хамгаалалт хөлбөрийн яамтай хамтран ажиллалаа. Их мэтчлэн дурдаад байх ажлууд бас нэлээд байна. Ер нь та хийж хэрэгжүүлэх гэж төлөвлөсөн ажлуудаа 2 жилийн хугацаанд ер нь хийгээд бас дууссан хангалттай ажилласан. Дүгнвэл ер нь бол 2 жилийн хугацаанд хийсэн ажил мэдээж бүх ажлуудаа 100% гүйцэн гэж харсан баг хугацаа байдаг. Зүгээр энэ 2 жилийн хугацаанд бас бидний нэг бодож санаж хийсэн нэг ажил болохоор Хилийн чанд дахь иргэдийг дэмжих бүлгийг аль ёсны бүлгийг одоо Монгол Улсын их хурал дээр байгуулсан байгаа. Тэгээ Улсын их хурал дээр байгуулсан бүлэг маань бол үндсэндээ хэд хэдэн хууль эрх зүйн өөрчлөлт хийх Хилийн чандад байгаа иргэдийнхээ эрх ашигыг хамгаалах чиглэлд хэд хэдэн хууль эрх зүйн өөрчлөлт хийх талаар ажилласан. 2 хуулийн төслийг бас энэ парламентын 2 жилийн хугацаанд бас өргөж амжлаа. Яг харамсалтай нь 2 хуулийн төрс маань бас харьцангуй одоо улс төрийн нөхцөл байдлаас болоод буцаагдсан. Одоо бол Хилийн чанд дахь иргэдийг дэмжих улсын хурал дээр бүлэг дээр бол одоо Хилийн чанд дахь иргэдийн эрх зүйн асуудлыг сайжруулах тал дээр одоо хуулийн урьдчилан төслүүдийг яригадаад парламентын одоо судалгааны хүрээлэн дээр одоо ажлууд нь яригадаад бид бас тал талаас нь дэмжиж хамтраад бодлого боловсруулах талд нь бас оролцоо явж байна. За Хилийн чандад амьдарч байгаа иргэд
хотын хувьд нийгэм болоод ирэхцэн бас нэлээдгүй асуудлууд тулгамддаг байх л та. Та жишээ дээр аваад ярил яг ямар одоо саад сорилтууд гэх юм уу тий бэрхшээлүүд ер нь тулгардаг юм бэ? Ер нь хөлийн чандад байгаа иргэдийн тоо бол жилээс жилд нэмэгдэж байгаа. Тэр тоо бол бид анх 2014 онд хөлийн чандах монголчуудын зөвлөлгээд энэ төрийн бас байгууллагыг байгуулж авах үед бол 145 мянган монгол иргэн хөлийн чандад ажиллаж амьдарч байсан гэсэн тоо байдаг. Одоогийн байдлаар 300 мянга гараа явж байна. Нэг дахин өссөн байна 10 гаруй жилийн хугацаанд. Тэгээд энэ тоо бол ерөөсөө буурахгүй нэмэгдэх юм байна. Тэгээд Монгол улсын дундаж хүн амтай 3 аймгийн хэмжээний хүн ам хөлийн чандад орчин сууж байна. Яг үндэсний статистикийн хорооны мэдээгээр бол хөлийн чандад байгаа сонгуулийн насны иргэдийн тоо гэхтэл албан ёсны тоо гэхэд 126-оос 130 мянган иргэд байна. Тэгэхээр энэ иргэдийн асуудал бол мэдээж иргэний эрхийг хэрэгжүүлэх сонгуульд нь оролцуулах асуудлууд бол чухлаар тавигдж байна. Үүнээс гадна олон асуудлууд байгаа. Нэг нөгөө хэлэхэд хөлийн чандад байгаа иргэдийн хувьд бол мэдээж бүгд одоо юу гэдэг бичиг баримттай байна уугүй юу гэдэг асуудал байна. Эргээд тэнд одоо иргэний эрхээ хэрэгжүүлэх тал дээр зөв байна уу гэдэг асуудал байна. Мэдээж очиод ажил хөдөлмөр хэрэглэхэд тэнд бас тэдний эрх бас хэрхэн хэрхэн зөрчигдөхгүй байх тал дээр нь хийгдэх ажлууд байна. Тэгэл хүний л амьдрал юм чинь өр хүүхдээ сургаж монгол хэл сурахаас ахгүйл мөн оюутан залуучууд олноороо байна. Тэдэн маань хөлийн чандад сурч боловсруулсан ч гэсэн эх орондоо ирэх болцоо нь хэрхэн бүрдэж байгаа гэх мэтчлэн маш олон төрлийн асуудлууд байна. Тэгээ энэ болгоныг бид бол аль болохоор аль асуудалд хүрч ажиллах гал явж байгаа байгууллага юм байна. Хөлийн чандад амьдардаг гадаад амьдардаг хүмүүсийн нөгөө тоон судалгаа бас тэг зөрүүтэй гараад идэг шүү дээ. Тэг бүртгэлтэй холбоотой бас асуудал байдаг баха тий. Яг нэг юм бүртгэлээгүй ч гэдэг юм уу нэг сонгуулийн үед бас нэг яригадаад идэг шүү дээ. Тий. Ер нь бол тооны хувьд бол яг нэг үгээр хэлэхэд Монгол улс бол хөлийн чандад байгаа иргэдээ гүйцэд тоолох механизм байхгүй байгаа. Өөрөөр хэлбэл улсууд бол механизмуд байгаа. Жишээлбэл бүгд найрамдах Солонгос улс гэхтэл Солонгос улсын одоо хөлийн тэр байгууллагын сайтаар ороод гарахад тухайн Солонгосууд хэдэн монгол иргэн одоогоор байна, төр хугацаагаар хэд ирсэн байна, хэд одоо жуулчнаар ирсэн байна гэд бүх мэдээлэлүүд байгаа юм. Тэгээд одоо Солонгос улсад жишээлбэл 60 гаруй монгол хүн байна. Тэгээд бүр нэг хүний зөрөөгөө бүх мэдээлэлүүд байж байна. Америкийн нэгдсэн улсад их мэдээлэлүүд байна. Тэгэхээр уул нь бол энэ яг тогтолцооны ч юм уу зохион байгуулалтын авд аваад үзвэл харьцангуй боломжийн хэд байгаа юм л да. Яг тэгэхээр тав хүн бүгдээрээ хэл гарахтаа бид нэр хэл дээр ямар нэг байдлаар бүртгэлээ хийлгдэг, паспортоо үзүүлдэг, тамгаа даруулдаг. Тэгэхээр тэн дээр л мэдээллүүдийн зөв байршуулчуд энэ асуудлууд бас шийдэгдэх юм байна. Энэ асуудлыг шийдэх тал дээр бид бас мөн дэмжих бүлгийн хүрээнд журам ч юм уу санаачлал гаргаад бас явж байгаа. Тэгээд энэ асуудлууд явандаа бас шийдэгдэх болцоо бүрдэх байх гэж бодож байгаа юм. Ер нь албаны тооцоогоор бол Монгол улсын гадаад харилцааны яам одоогийн өгч байгаа мэдээлэлээр бол 250 мянга гаруй иргэн байна гэж байна. Энэ болохоор эцэс сайдын яамдуудаас авсан голчлон мэдээлэл. Бид болохоор 300 мянга гаруй гэж байна. Тэгэхээр бид болохоор нөгөө өөрсдийнхээ гишүүн төрийн бас байгууллагуудаас авсан мэдээлэл. Тэгэхээр ер нь нэг 250-аас 300 мянга орчим иргэн бол байгаа юм. Тэгэхээр энэ төрийн бас байгууллага удирдах зөвлөлт ер нь улс улсад амьдардаг хүмүүс ер нь удирдах зөвлөлийн гишүүдээр ажиллаж байна уу? Тийм. Манайх бол зохион байгуулалтын хувьд болохоор удирдах зөвлөлд болохоор улс улсад монголчууд олноороо амьдарч байгаа тэвүүд өөрсдийн квоттой, төрийн бас байгууллага квоттой. Жишээлбэл монголчууд хамгийн олноороо амьдарч байгаа тэв гэвэл баг Европ тэв 100 гаруй мянган хүн байна. Манай удирдах зөвлөлд жишээлбэл 31 хүртэл гишүүнтэй. Тэгээд Европ тэвд нэг 8 орчим удирдах зөвлөлийн гишүүн сонгогдоод ажиллаж байна. Мөн Аз тэвд 7 ч гэдэг юм, Америк тэвд 6 гэдэг, Австрали тэвд 2 гэдэг ингээд тэвээрээ ийм иргэдийнхэн тоон тохируулсан квоттой удирдах зөвлөлд орж ажилладаг энэ зарчимтай байгаа юм. За таны хувьд Польш улсад 20 гаруй жил ажилласан байна. Амьдарсан байна. Тэгэхээр энд бас уламжлалт ангаах ухааны хэмжээр бас ажиллаж байгаа гэдэг бас сонирхолтой санагдлаа. Тэгэхээр Польш улсад ер нь энэ уламжлалт ангаах ухаан гэдгийг яаж хүлээж авч чинь та энэ чиглэлээр зөвхөн монголчуудтай имжлэгээ хийдэг юм уу? Эсвэл одоо яг нэг гадаад Польш хүмүүс бас их сонирхож имжлэгээ хийлгэж байна уу? Энэ талаар. Тийм. Ер нь бол юу гэдэг монголчуудын өв соёл эрдэм ухаантай холбоотой бидний өвлж авсан эрдэм ухаан нэг нь бол Монгол уламжлалт ангаах ухаан юм. Манай Монгол уламжлалт ангаах ухаан бид бол ардын эмнэлэгч гэж ярьдаг. Уламжлалт ангаах ухаан бол манай улсад бол шинжлэх ухааны төвсөнд маш өндөр амжилттай хөгжиж байна. Би болохоор ангаах ухааны их сургуулийн Монгол уламжлалт ангаахын салбарын одоо төгссөн эмч. Одоо манай Польш улсад гэхэд бол эхний эмчнэр бол 90-ад оны ихээр эхэлж
гарч ажилласан төвхтэй одоо өөрөөр хэлбэл нэг 30 гаруй жил 35 6 жил Монголын эмчнэр одоо Польш улсад амжилттай ажиллаж амьдарч байна. Одоогийн байдлаар бол нэг 150 орчим монгол эмчнэр ажиллаж амьдарч байна. Зүгээр эд үедээ бол жишээл 500 хүрч байсан эдгээр гэсэн тоо баримт байдаг. За Монгол уламжлалтай анагаахын эмчнэр яагаад Польш улсад байршаа, сууршаад амьдраад байна гэх хүмүүс их асуудаг л да. Тэгээ гол бид бол бодож удаад нэг хэд хэдэн хүчин зүйлүүд. Нэгт болохоор манайх нэг социалист системийн үед Польш Монгол улс харилцсан визгүй зөрчдөг байсан. Тэгэхээр эмчнэр бол очиж ажиллах, ажлын зөвшөөрөл авах боломж нэгт сайн байсан. Хоёр тэгэхээр манай хоёр улсын хооронд бид нэг социалист системд байсан учраас хоёр улсын хооронд дээд боловсруулан харьцан хүлээн зөвшөөрдөг Прагийн конвенц гэсэн конвенцэд бид нэр 2004-5 он хүртэл хамтран нэгдсэн байсан. Тэгэхээр тэр конвенцийн хүрээнд өөрөөр хэлбэл би Монгол улсын их дээд сургууль төгссөн тохиолдолд миний дээд мэргэжил автоматар Польш улсад одоо хүлээн зөвшөөрөгдөөд мэдээж зөвшөөрөгдсөний дараа тэр чинь мэдээж хэлний шалгалт өгнө, эмчийн өндөр нарийн мэргэжлийн шалгалт өгнө. Тэр шалгалтуудын дараа эмчээр ажиллах боломжинд бүрддэг. Тэгээ манай эмчнэр бол нийлээд энэ шалгууруудыг даваад Польшийн эрүүл мэндийн систем зөвхөн уламжлалтаараа ажиллахгүй бас бус нарийн мэргэжлэр доктор, мэссэл, эмэгтэйчүүд ч гэдэг юм уу яралтай тусламж гэдэг олон чиглэлээр бас амжилттай ажиллаж байна л да. Ер нь тиймд уламжлалт анагаах ухааныг яаж хүлээж авч байна? Ямар төрлийн эмчилгээнүүдийг ер нь дийлэнхтэй сонирхдаг вэ? Тийм, Монгол уламжлалт анагаах ухааныг Польшийн өвчнүүд бол маш сайн хүлээж авдаг. Монгол уламжлалт анагаах ухааны клиникүүдэд бол мэдээж бид манай Монгол уламжлалт анагаах ухааны нэг онцлог нь болохоор бид бол дорны уламжлалт эмнэлгүүдийн хувьд бол тал талын олон төрлийн арга эмчилгээний аргуудыг хэрэглэдэг анагаах ухаан байгаа юм. Бид бол олон зуун жилийн түүхтэй. Тэгээд юу гэдэг хятад анагаах ухааны, төвд анагаах ухааны гэдэг юм энтхэг аюурведын анагаах ухааны бүх сайн зүйлүүдийг бид бас нэгтгэсэн байдлаар үйл ажиллагаагаа явуулж эмчилгээндээ хэрэглэдэг. Монгол эмчнэрийн хувьд бол уламжлалт заслууд, зүү эмчилгээ, барай засал, бус уламжлалт заслуудаа 5 заслыг ярьдаг заслуудаа хийхин зэрэгцэн мэдээж уламжлалт эмчилгээний гол нэг чухал хэлбэр нь уламжлалт манай эм байдаг. Тэгээд энэ хүрээндээ бол манай эмчнэр маш амжилттай, маш сайн ажиллаж байна. Доктортой үйл ажиллагаа явуулж байна. Польшийн өвчтнүүдийн дунд бол мэдээж бид бол өөрсдийн байр суурийг эзэлсэн бид бол нэр хүнд өндөр тийм явдаг. Манай өвчнүүд клиникуудын мэдээж 100% өвчнүүд дандаа Польшууд болоо Европын өвчнүүд байгаа. Тийм. Польш улсад ер нь хэдэн монголчууд, монгол хүмүүс амьдарч байгаа вэ? Ер нь одоо Польш улс маань одоо амьдрахад хэр амьдралын таатай нөхцөл бүрдсэн юм улс юм бэ? Польш улсын хувьд бол нэг одоо баримжаатаагаар нэг олон монголчууд байхгүй, нэг 1100 гаруй орчим монголчууд байна. Сүүлийн үед бас тодорхой хэмжээгээр гэрээт ажилчид бас нэмэгдэж байна. Одоо үйлдвэрлэлд гэж юм уу, барилгач гэдэг юм уу, тиймэрхүү салбарууд цөөн тооны монголчууд бас ажиллаж байна. Гол бүрэлдэхүүнээр нэг 150 гаруй эмчээ маань өөр хүүхэд гэр бүлгээд нэг 500-600 хүн бас ажиллаж амьдардаг. Мөн 200-аад оюутнууд бас ажиллаж байна. Польш Монголын хооронд бол жил болгон бас хоёр улсын засгийн газрын хэмжээнд 20 гаруй оюутнууд жил болгон явдаг. Тэгэхээр оюутнууд байна. Польш улс бол мэдээж Монгол улстай ойролцоо нөгөө социализмын ойролцоо тогтолцоод байсан. Бид нар чи 90-ад онд адилхан өөрчлөлт хийсэн, адилхан нэг гараанаас шахуу гарсан. Гэхдээ бол Польш улс сүүлийн нэг 20-25 жилийн дотор бол маш өндөр хурцтай хөгжиж байна. Европын улсын холбооны улсуудад одоо жил болгон эдийн засгийн өсөлтөөрөө бол номер 1-т явж байна. Энэ жил гэтэл өнгөрсөн 2025 онд дотоодын нийт бүтээгдэхүүний хэмжээ 1 биллион Америк долларыг дагаад дэлхийн G20 гэж ярьдаг хөгжилтэй эхний 20 улсад одоо энэ жил ороод явж байна. Тэгээд тус улсын хувьд бол яг хөгжлийн хувьд бол улс хөгжөхөд бидний нүд дээр бол ээлтэй өөрчлөлт хөгжиж байгаа юм. Тэгэхээр мэдээж нийгмийн хөгжил, эдийн засгийн байдал, дэд үтцэц, хүмүүсийн хоорондоо харьцаач гэдэг юм уу ингээд тэр асуудлууд бол шийдэгдээ хөгжиж байгаа. Тэгээд гол хөгжлийн тулгуур хараад байхад мэдээж нийгмийн зөв харилцаа, шударга ёс, авилгал хээл хахуулгүй байдлыг бий болгож чадсан учраас тухайн улсын хөгжил бол ерөөсөө явж байгаа. Тэгээ би жишээл Польшд одоо ямар нэг бизнесийн юм ямар нэг чиглэлийн үйл ажиллагаа явуулахад ямар нэг байдлаар нэг таньдаг хүнээрээ хөөцлөгч гэдэг юм уу, авилгал өгч юм уу тийм асуудал ерөөс хүн суртал байхгүй, төрийн механизмууд бол зөв замдаа ороод явж байгаа. Тэгээ аюулгүй байдал маш өндөр манай Польш улс. Тэгээд ерөн сүүлийн жилүүд амжилттай хөгжиж одоо дэлхийн олон оронд одоо жишээг болж байна да. Тэгэхээр би ийм улсад ажиллаж амьдарч байгаагаараа бас бахархаж явдаг. За таны хувьд бас Монголын үндэсний олон нийтийн телевизийн Польш улс дахь одоо тусгай сурвалжлагчаар ажилддаг юм байна. Тэгэхээр Монгол-Польшийн харилцаа болгоно хэлийн чанартай болж байгаа үйл явдлыг та бас яаж дамжуулж бас үзэгчдэд хүргэе гэж ирмэлцдэг вэ? Ямар зорилгоор бас ажилддаг вэ? Дуу хоолойгоо хүргэдэг вэ?
Гэхдээ яг ерөнхийдөө ийм л дээ тэр энэ нөгөө бас нэг тусгай сурвалжлагч гэдэг статустай бас нэг үндсэндээ сайн даруй маягийн ажилтай. Гэхдээ ямар ч гэсэн хичээгээл юу гэдэг наадам ч юм уу монголчуудын олноор олдсон арга хэмжээ ч юм уу тухайн улсад болсон одоо юу гэдэг улс төрийн ч юм уу төрийн чухал арга хэмжээнүүдийн үед бол мэдээж идэвхтэй оролцож үйл ажиллагаа явуулдаг. Өнгөрсөн онд гэтэл Монгол улсын ерөнхийлөгч хөрөсөх Польш улсад айлчлал үед бол сурвалжлах багт ороод үйл ажиллагааг дамжуулахад бас идэвхтэй оролцсон ч гэдэм үү. Монголчуудын цагаан сар наадам болоо төрийн монголчуудын дундх арга хэмжээнийхээ мэдээллүүдийг аль болохоор хичээж бас дамжуулдаг. Тэгээд мэдээж үндсэн ажилтаа учраас тэр болгон одоо хийх боломжгүй байдаг. Зарим нэг зүйл бас амжихгүй зүйлүүд бас байдаг тийм. За тэгэхээр бидний урилгыг хүлээн авч хүрэлцэн ирсэнд маш их баярлалаа. За энэ удаагийн дугаарт маань Хилийн чанддах монголчуудын зөвлөл нийтэд үйлчлдэг төрийн бас байгууллагын удирдах зөвлөлийн гишүүн Цэрэн Дэмрэл ирсэн байна. Тэгэхээр ярилцлагын туршид бас миний асууж амжаагүй зүйл таны хэлье гэж бодож исэн зүйл байвал бас төгсгөлд хэлээч гэж өрөө. Тэгээ ер нь нөгөө цаг хугацаа гэдэг ер нь маш хурдан. Тэгээ Хилийн чандад одоо ер нь бол Хилийн чандад байгаа иргэд бол 300 гаруй мянган монгол хүмүүс байна. Тэгээд энэ хүмүүс бол Монголын эдийн засгт янз янзын тоо баримттай тэгэл жилдээ нэг 2 тэрбум Америк доллар оруулдаг ч гэдэг юм. 2023 онд Хилийн чандах монголчуудын зөвлөл бас хамтраад үндэсний статистикийн хорооноос олон улсын шилжих төлөвлөгөөний байгууллагатай хамтарсан нэг судалгаа гарвал Хилийн чандад байгаа иргэд бол Монгол улсын эдийн засгт жилдээ нэг иргэн 19 сая төгрөгийг оруулж байна. Сардаа 1.5 сая төгрөгийг оруулж байна. Тэгэхээр Хилийн чандах иргэд бол эх орныхоо хөгжил байнга хувь нэмрээ оруулаад байнга эх орноо юуны төрөнд одоо номер 1-тэй бодож явдаг. Тэгэхээр эднийг бас төр засгийн зүгээс Монгол улсын иргэдийн зүгээс зөвөр ойлгох хэрэгтэй. Энэ одоо ер нь гэр орондор Хилийн чандад гадаад өргөгдөнд байдгүй ч юм уу ах トゥ нь байдгүй айл гэж Монголд байхгүй. Тэгэхээр энэ хүмүүсийг зөв ойлгож энэ хүмүүс бас Монголын эдийн засгийн бас нэг том түүчээ хүчин шүү. Эргээд эх орондоо хизээч ирэх боломж нь бас бүрдүүлэх ёстой. Эх орондоо эргэж ажиллах боломжийг бас бүрдүүлэх ёстой. Сонгуулийн эрхээр нь хангах ёстой. Энэ хүмүүсийг одоо эх орноосоо холдуулахгүй улам л эх оронтой нойрхон уйх хэрэгтэй. Энэ дээр одоо бүгд төр засагчдад дээгүү бид нэр ч хичээж байна. Тэгээ монголчууд монголчууд гэсэн хичээгээд монголчууд бид цөөхөн юм чин эвтэй нэгээ дэмжиж Хилийн чандах монголчуудаа сайн ойлгосоо л гэж хэлмээр байна да. За баярлалаа танд цаашдынхны ажилд өндрөөс өндөр амжилтыг хүсье. За баярлалаа чочноор ярьж урьж ярилцсанд баярлалаа. Бидэнд таамт байгаа эрхэм үзэгч та бүхэндээ баярлалаа. Нээлттэй ярилцлага ээлж дугаараа хүргэлээ. Түр баяртай.